ажилтан аль паагч та хүүхэд болон гэр бүлдээ цаг гаргах боломж нөхцлөөр хангадаг байгууллага бий болохыг уриалж байна. Хөдөлмөрийн тухай хуулийн 43-ийн 3 дахь зүйлд ажил олгогч нь ажил амралтын цагийг зохицуулах, хөдөлмөр эрхлэлтийн уян хатан нөхцлөөр хангах зэргээр ажилтны хүүхдэд ээлтэй хүүхэд хамгааллын бодлого хэрэгжүүлнэ гэж заасан байдаг. Энэ хуульд заасны дагуу байгууллага аж ахуй нэгж бүр хөдөлмөрийн гэрээ дотоод журамдаа хүүхдэд цэцэрлэг сургуульд нь хүргэж өгөх, авах, бага насны хүүхдэд асрах, тэдэнд цаг гаргах боломж нөхцлөөр хангаж, шаардлагатай үед цахимаар ажиллах боломж нөхцлөөр хангаарай. Хүүхдэд ээлтэй байгууллага бий болгохын төлөө хамтдаа